Баянгур аймгийн Иргэдийн төлөөлөгчийн хурлын 12 дугаар ээлжид хуралдаан боллоо. Хурлаар аймгийн хөгжүүлэг 2023 оны хөгжлийн төлөвлөгөө төсвийг баталлаа. Аймгийн 2023 оны төсөв аймгийн хөгжүүлэг 2023 оны хөгжлийн төлөвлөгөөг боловсруулахдаа холбогдох хууль тогтоомжийн дагуу сум байгууллага иргэд төлөөллийн байгууллагын олон талт саналуудыг хүлээн авч зорилт арга хэмжээнүүдийг хийж хэрэгжүүлэхээр төлөвлөжээ. Аймгийн хөгжлийн 2023 оны төлөвлөгөөний 6 бүлэг 15 зорилго 128 төсөл үйл ажиллагаанаас бүрдэж байна. Улс орны эдийн засаг хямарсан энэ цаг үед Монгол Улсын засгийн газраас баримталж байгаа бодлогын хүрээнд бүх шилжих хөрөнгө оруулалтуудыг бүрэн сангуужуулж ашиглалтанд оруулахаар тусгасан бөгөөд хэрэгжих зайлшгүй шаардлагатай ажил арга хэмжээг шинээр төлөвлөжээ. Мэдээж бол энэ удаагийн төсөв бол нэлээд чанга төсөв байгаа. Одоо нэг улс орны даяар хэмнэлтийн хувьд явцсан. Улс орны маань эдийн засаг ямар байгаа вэ? Тэгэхээр бид нар одоо зарим төвчж болох зарлуудыг бол төвчж байгаа. Аль болох бид нар барилга байгуул шин байгуулан зам талбай одоо бусад юмнуудыг бол энэ удаагийнх дээр төвчин. А хамгийн гол нь иргэдэд одоо орлого зарлахтай байх юм дээр онцгой анхаар нь одоо энэ жил экспортын одоо ядаж нэг үйлдвэрийнхаа эхлэлийг тавь бид нар бүтээгдэхүүнээ гаргачих зорж байна. Тэгээ одоо хөдөө аж ахуйн кластер малын төчөөлийнхаа үйлдвэр тий. Энэ болгон дээр одоо юм анхаарсан төсөв. Орон нутгийн төсөв маань одоо улсын төсөв дэмжсэн төсөв болж байгаа. Бас зарим зарим юмд одоо улсын төсөв шийдэж чадаагүй зүйлүүдтэй бид нар орон нутгийн төсөв. Дээрээс нь бас одоо энэ юм имлэгийн байгууллага сургуулиудын одоо нэн тэргүүн шаардлагатай одоо нөгөө хүүхэд багчуудынхаа одоо энэ орчин нөхцөлийг сайжруулах энэ тал дээр бас одоо анхаарал бас одоо анхаарлаа тавьж байгаа. Тиймээс одоо бусад төвчлөх зорилгуудыг бол бид нэр төвчлээ. Одоо дараа жил эдийн засаг сайхан болонгүй дараа дараагийнхаа ажлуудыг төлөвлөд явна гэж одоо бодож байна. Орон нутгийн төсвөө санхүүжлэх 321 төрийн захааны албагчтай байгаа. Үнэхээр эдгээр маань бол одоо цалингийн бодлого Баянгор аймгийн хамгийн бага цалинг авдаг улсууд байгаа. Хөдөө орон нутгийн засаг даргын хамгийн газар дал багч юм уу? Багийн одоо нийгмийн ажилтан ч юм уу те. Бид нар ч нэг шатлал багтай. Үндсэндээ одоо гар дээрээ 4-500 мянга төгрөг авдаг. Тэ. Тэгэхээр орон нутгийн төсвөөр санхүүжж байгаа энэ улсуудынхаа цалингууд нь улс бол 20% одоо бүх одоо шатлал дээр бол 20% нэмж байгаа. Энэ дээр нэмээд энэ 321-ийн албан хаагчдын хам бол цалинг бас айн орон нутгийн өөрсдийнхөө боломж болцоогоор бас 20% гээд нэмж байгаа. Ингээд нийтдээ бол одоо 40% нэмж байгаа гэсэн орон нутгийн одоо төсвийн одоо албан хаагч төсөв тийм ээ. Төрийн хэмнэлтийн хуулийн хүрээнд боловсруулагдаж хэрэгжих анхны бүтэн жилийн төсвийн хүрээнд Баянгур аймгийн хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл аймгийн цаг даргын 2021-с 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн хэрэгжилтийг хангахад чиглэгдэжээ. Баянгур аймгийн хэмжээнд хэрэгжиж байгаа бодлогын баримт бичиг дэд хөтөлбөрүүдийн хэрэгжилтийн 21 арга хэмжээнд 273 сая төгрөг төсөөлжээ. Энэ дээр бас нэг юм бол дахин дамжуулах зээлийн төлбөрийг одоо улсаас шууд одоо аймгуудад өгөрүүлж томхон хэмжээний одоо хэмжээний мөнгөдөг аймаг төлж байгаа асуудал байна. Тухайлбал энэ жил гэхэд энэ 22 оны төсвөөс 700 сая төгрөг шууд улсын татааснаас одоо суутгаад авцсан. За 23 онд бид тэр бом 100 орчим одоо сая төгрөгийн зээлийг бас төлөхөөр юм болсон байна. Та тэрийг бас бид орлого дээр нэмж тусгаж батллаа. Та улс бол нэлийн одоо хүнд байдалтай холбоотлон аймагуудыг одоо энэ дахин дамжуулах зээлүүдээ өөрөөсөө даа гэсэн юм үргэлж өгсөн байна. Энэ зээлэр бол Чанан Баянгор компани, эрчим хүч компаниуд төр ашиглагдсан зээлүүд байна. Энэ Баянгор аймгийн хүмүүсийн одоо эрүүл аюулгүй орчинд ажиллах, амьдрах, усан сан, ариут татварга, цэвэрлэх байгууламж, төв магистраль шугам, энэ эрчим хүчний одоо жишээ нь хөнгөн цагаан кабелийг нөгөө далд бүрээстэй кабель болгох зэрэг ингээд яг л энэ бүх ажлуудыг хийсэн юм мөнгө байсан байна. Тэгээ энэ бол энийг төлж барагдуулах үүргэн аймаг дээр оногдсон. Учир нь энэ зэлийг бас төлж барагдуулахар боллоо. За өнгөрсөн онд бол бид нар бас уул уурхай орлого гэхдээ уул уурхай компаниудтай хамтын ажиллагааны гэрээний хүрээнд бас орон нутгийн орлогыг өсгөж чадчихсан. Энэ жил бол одоо энэ нөхцөл байдлаа шалтгаалаад гэрээтэй байгаа хоёр хон аж ахуй нэгжтэй холбоотой орлого олохос бусад уул уурхай холбоотой орлого төсөвлөөгүй. За мөн орон нутгийн хөгжүүлэх санд танилцламжийн орлого төвлөрөх одоо төвлөрч хурдлаар хилцэж юм цахин зарцуулахаар юм хойлын зөвцөлд орсон. Энэгээр одоо ялгаатай төсөв батлагдлаа. Мөн төрийн бүтээмжийг сайжруулж албан хаагчдыг доктор сурчлалтад ажилуулах сургаж чадваржуулах чиглэлээр 6 салбарын төрийн албан хаагчдыг чадваржуулахад дэмжлэг үзүүлэх зорилгоор 132 сая төгрөгийг зарцуулахаар төсөвлөснө урд онуудынхаас онцлогтой болжээ.